засвийн байдалд дүн шинжилгээ хийгээд зайлшгүй авчирагжуулах арга хэмжээнүүдийн талаар тогтоолын төсөл боловсруулж орж ирсэн байгаамаа. Тэгээд ер нь бол дэмжиж байгаа. Энэ дөрөв дэх цаалт буюу тэр төрийн өмчтөй болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийнхээ чиглэлээр оруулж ирж байгаа заалт өөрөө тийм жуул заалт болчиход байна. Ер нь яг нарийн дээр төрийн өмчтөй компаниудын олон нийтийн болгох хариуцлага сахилгыг дээшлүүлэх, за янз бүрийн нүүрлэлтсэн бусармаг үйлдэлүүдийг уг суурьар нь устгах эрхцүүн орчинг нь бүрдүүлэх чиглэлээр бид олон удаа ярьсан. Тэгэхээр зэрэг энэ тогтоол дотор тэр төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчит компаниудын тухай хууль, тэр хуулийн дотор тэр тууз гүйцэтгэх захирал итрийн эрх үүргийн хязгаар юмнуудыг тодорхой болгох, эл тод нээлттэй байдлыг нь хангах итэр чиглэлээр ер нь ямархуу байдлаар хэдүүлэн энэ тогтоолоор чиглэл өгж байж, одоо нилээн энэ биднүүсийн яриад байгаа асуудал зөв зохистой болох цаг хугацааны аашаан татагдаж орж ирэх бол энэ дээр одоо бас нэг тодорхой бодож асуудалтай хандах хэрэгтэй болов уу гэсэн юм бодолтой байна. За, бачиргалагчны саналыг сонслоо. За, тэгэхээр энэ тогтоолын төсөлтөөр бачиргалагчны саналыг бас тусгаад тэрдээ дөрөвдүгээр зүйл буюу төрийн эмчийн болон өмчийн оролцоот аж ахуйн нэгжийн чиглэлээр тодорхой илүү дэлгэрэнгүй тодорхой тус нар явьчсан заалтуудыг тусгах юм шаарлагтай байна. Тэгэхээр ажлын хэсэг дээр энэ асуудлыг бас редакцийн суртаа тусгаад бодлоод явъя гэсэн ийм саналтай байна. Булгунтай сайд санал алхаа. За.